Улсын их хурлын дэд дарга эрхэм гишүүдээ. Улсын их хурлын 2015 оны 2-р сарын 41-р тогтоолоор батлсан эдийн засгийн хүндрэлээс гарах хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр засгийн газар эрчимтэй ажиллаж байгаа бөгөөд Монгол Улсын засгийн газраас улсын их хурлд өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг цаг алдалгүй хилцүүлэх, шийдвэрлэх саналтай байгаа юм аа. Томоохон төрийн өмчит компаниудыг хувьчлах замаар 2015 онд нийт 172.9 тэрбум төгрөгийн орлого төсөвт төвлөрүүлэхээр тооцсон боловч төрийн өмчийг 2015-16 онд хувьчлах, өөрчлөлт байгуулах асуудлыг улсын хурлаас хараахан шийдвэрлэх байгаа нь өмч хувьчлалын орлогын төлөвлөгөө тасалдах эрсдлийг үүсгэж болцшгүй байна. Түүнчлэн бүх шатны бүртгэл хяналт мэдээллийн тогтолцоог боловсронгуй болгож эдийн засгийн бүрэн хэмжээгээр тодорхойлж чадах тоон мэдээлэлтэй болох мөн далд орлого хөрөнгийг хууль ёсны бүртгэл хяналтанд оруулах цаашид хууль тогтоомжийн дагуу татвар ногдуулах боломж өргөдүүлэх чиглэлсэн эдийн засгийн ил тод байдлыг дэмжих тухай хуулийн төслийг энэ оны 1-р сарын 13-нд улсын их хурлд өргөн мэдүүлсэн. Энэ хуулийн төсөлтэй холбоотой улсын их өргөн мэдүүлсэн эдийн засгийн өршөөл үзүүлэх тухай хуулийн төсөл нийгэмд бас ихээхэн хүлээлт бий болгож байгааг та бүхэн мэдж байгаа. Татварын ерөнхий хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, ашигт малтны тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай хувьд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийг засгийн газар бас хилцүүлэхэд бэлэн болглоо. Ингэснээр орчин үеийн техник технологийн хөгжилд өвшөлтөй уялдан санхүүгийн анхан шатны баримтыг цахим хэлбрээр хийх, татварын хяналт шалгалт хийхэд цахим хэлбэрийн баримтыг хүлээн зөвшөөрөх боломж олох юм а. Энэхүү өөрчлөлтөд холбогдуулан татвар төлөгчийн бизнесийн үйл ажиллагааг дэмжих тохиохон томоохон хөшүүрэг болох нь ойлгомжтой. Татварын ерөнхий бол олон ашигт малтны тухай хуулийн зарим зал хоорондоо нийцэхгүй байгаас үүдэлтэй эдгээр хуулийг хэрэгжүүлэхэд ихээхэн хүндрэл үүсэх явдал амжилт цөөнхөө тохиолдож байна. Иймд ашигт малтны нөөц ашигласны төлбөр төлөх тайлбарын хугацааг ижилтгэх зайлшгүй шаардлагатай байгаа юм. Хууль тогтоомж хоорондын зөрчлийг арилгах, хуулийн хэрэгждэг энгийн ойлгомжтой болгох, татвар төлөхтэй холбоотой үүсэдгүй маргаантай асуудлыг шийдвэрлэх зорилгоор дээр дурдсан хууль үндэслүүдийг боловсруулсан болно. Үйл хөдлөх хэд хөрөнгийн барьцааны тухай хууль нэмэлт оруулах тухай, хөдлөх хэд хөрөнгө болон эдийн бус хөрөнгийн барьцааны тухай болон холбогдох бусад хуулийн төслүүдийг улсын их хурлын ажлын хэсгээс гарсан санал хүндрэлийг нэмж тулсан засгийн газраас улсын их хурлд иргэн өргөн барьж байна. Монгол Улсын иргэн өмчлөлийн газраа барьцаалах эрх зүйн зохицуулалт бий болоод баггүй хугацаа өнгөрч байгаа хэдий ч ялангуяа гэр хорооллын газрын харилцаатай холбоотой асуудлууд маргаан хүндрэл дагуулсан хэвээр байна. Газраа барьцаасан иргэдийн хувьд гэрээний үргээ хангаагүй тохиолдолд бүх шатны шүүхээр шийдвэрлэх ердийн журам үүсэж байгаа нь банк ус санхүүгийн байгууллагуудад газар барьцаа зээл болох сонирхлыг бууруулж байна. Энэхүү хуулийн төслийг даруй хэлцүү шийдвэрснээр гэр хорооллын газрыг барьцааж эдийн засгийн эрхлэлд оруулах барилга орон сууц зорих сонирхлыг нэмэгдүүлэх юм аа. Манай улсад хөдлөх хэд хөрөнгө бусдад шилжүүлж болох эдийн бус хөрөнгө тухайлбал хувьцаа үн цаас авлага оюуны өмч барьцаалах замаар тэдгээрийг эдийн засгийн эрхлэлд оруулах энэ төрлийн харилцааг зохицуулсан эрх зүйн орчинг боловсронгуй болгох нь шийдвэрлэл зохих тулгынсан асуудлуудын нэг болж байна. Банк ус санхүүгийн байгууллагууд ихэвчлэн үйл хөдлөх хэд хөрөнгө барьцаалдаг практик ам бөгтэй байгаа нь манай эдийн засгийн 70% эзэлж буй жижиг дунд бизнес эрхлэгчид үйл хөдлөх хөрөнгөгүй иргэд зээл санхүүгийн үйлчлэгээ авч чадахгүй төргөж санхүүжилт хөрөнгө оруулалт их үсрээ олж чадахгүй байна. Энэхүү хуулийн төслөөр бизнесийн арилжаа гэрээний гүйцэтгэлийн хангахыг сурвалж болгон хөдлөх хөрөнгөө барьцаалах эрх иргэдэд үүсчүүдэл ихээхэн ашиглалттай юм аа. Манай нийгмийн дунд давхрыг бэхжүүлэх иргэдийн хувьцааны соёлыг бий болоход асуудал энэ хуулийн эдийн засгийн үр дүн ач холбогдол өгөх юм аа. Усын хурлын эргэн гүшүүдээ баасан гарагийн ерөнхий сайдын мэдээллийн цагаар миний би усын хурд өргөн мэдүүлсэн болон хийцэх шатандаа явж буй 44 хуулийн төслийн жагсаалтыг энэ оны 5-р сарын 8-ны өдрийн байдлаар та бүхэнд тараач. За энэ доктор бол тухайн хууль тогтоолын төслүүдийн нэр, өргөн мэдүүлсэн огноонууд, ард нь бол бас аль байнгын хороо ямар утга учиртай хуулийн төсөл вэ гэдэг энэ зүйлүүдийг анхны хилцүүлэг дээр хилцэх хэсгийг нь шийдвэрсэн байдлаар амуу өргөн барьж байгаа гэсэн энэ байдлуудаар ингээд нийтдээ 40 гаруй хуулийн төслүүдийг жагсаалтыг бол гаргаж тавьсан байна. Мэдээж хуулийн төслүүдийн хилцэх хуулийн төсөл болгон өөрө тодорхой харилцааг зохицуулдаг болохоор энэ хуулийн төслүүдийг бид нар бол хилцэж байж бас эдийн засгт болон улс орны бусад одоо нийгэм соёл, хууль, эрх зүй бүх салбарт үзүүлэх энэ хуулиудын төлөөллийн маань жинхэнэ бас утга учир нь гарах ёстой байгаа юм аа. Тийм учраас засгийн газраас улсын хурлтай үйл ажиллагаа нэгтгэх ойрын хугацаанд хилцүүлэх хуулийн төслүүдийн дарааллыг тогтоох, ач холбогдлыг зөв тодорхойлох мөн их хурлын гишүүдэд урьдчилан бас мэдээлэл өгөх зорилгоор энэхүү мэдээллийг та бүхэнд бэлтгэн танилцуулж байна. Анхаарал хандуулсан баярлалаа.